Байна уу? Аа байна. Оо самана уу? Бацаах ахтаа ярэ. Байна уу? Байна уу энэ. Самана уу? Бацаах ахтаа ярих гэсэн юм аа? За өдрийн дэх хөргөө өдрийг сайхан өнгөрүүлж байна уу та? За тантайг одоо нийслэл Улаанбаатараас удастай мэдчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радиогоос олбогдсон байгаамаа. Тэгэхээр үнэн мэнд танд өнөөдөр болж буй эрт зэргийн баярын мэндийг хүндэтгэх үргэ. За энэ сайхан өдөр манай радиогоор дамжуулаад бүгд найрамдах солонгос улсад суугаа таны хайрт хүү хатан зөргөөс хатан зөргийн гэр бүлээс танд зориулаад мэдчилгээ илгээсэн байгаамаа. Тий, хайртай хүүхдүүдийн хэлгээс мэдчилгээг дамжуулж өгөх гэсэн та хүлээвэн сонсох боломжтой байна уу? За тэгвэл дамжуулж өгье. Юуны юм хайртай аав та энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Хамгийн түрүүнд таньдаа цэргийн баярын мэндийг хүргэж байна. Өдөөд ирэх дайсны өдөөс өрсөө давших Монгол эрхэн өөр ингэсэн их орон эмгтээчүүдэд цэежрээ хамгаалах Тэнгэрлэг сайхан аав та цэргийн баярын мэндийг хүргэе. Аз жаргал баяр баясгалан гэдэг бүгд танаас минь ихтэй юм шүү аава. Амьдралын гоё сайхан гэгээлэг бүхэн аваа гэж дуудахаас ихтэй байдаг юм аа. Сайхан аав та ирүүлэх энэ хорвогийн хамгийн сайхан бүгдийг үсэ аав та баярын мэндийг хүргэе гэдэг. Дуучин Батамдрахын дууснаар бусдын нутагт хөөчн явна хэмээх сайхан дууг танд зориулсан байгаамаа. За дараагийн дууг нь аавс маань асуугаад аавын маань дуртай нэг дууг нь явуулаарай гэсэн байгаа юм. Эхлээд ойлаа танд зориулсан дууг сонсоод эргээ толбогдё. Энэ оронд та сонсох дуугаа бодож угаарай. За. Буурын мянганд бутан таатнаа. Бурхандаа аав миний мөргөд залбирнаа.
Хатууг таниулж хайраа өгсөн хашир ухаантай аав танда эрс зэргийн баярын мэндийг хүргэе. Сайхан аав та хүүхдүүд нь хязгааргүй хайртай шүү. Аваараа үргэлж бахархаж хаанч явсан ийм сайхан аавтай та үнэхээр их баяртай явдаг шүү гэдэг. Хайр таава бат сайхан да. Бүгд найрамдах солонгос улсад суугаа хүү хатан зоргийнхын гэр бүлээс илгээсэн мэдчилгээг дөнгөж цавруулээ. Иргэд батсах хахтаг олбогдээ байна уу? За хайртай хүүхдүүдийнх нь илгээсэн мэдчилгээ таалагдсан болов уу танд? За дараагийн дууг нь таны дуртай дууг аа за. Тэгээд нөгөө Атлантын дуус би Монгол ирэх юм байна. За дуу чинь Батуулдын дуулсан би Монгол ирэх хүн. За тэгэл ойлаа. Энэ дуугаас сонсоод ирэхэд толбогдё. Утсаа битгий залгаарай та.
Өнөөдөр болж буй зэргийн баярыг тохиолдуулаад хайртай аваа бат сайхан да. Бүгд наримдах солонгос усад цугаа хүү хатан зургийнх нь гэр бүлээс илгээсэн мэдчилгээг дөнгөж зөвөрөж дууслаа. Зэрэгт бат сайхан ахтайгаа олбогдё байна уу? Бано. За тэгэхээр хоёулынх нь яриа бичлэг болоо үлдэхэн энэ хүн өчө танд хайртай хүүхдүүдтэй бас хандаад хэлэх үг байгаа болоо. Хүүхдээ хоёлаа хүүхдэчсэн зэргийн маань төргий тэгээд гэр бүлийн хүүхдүүдтэй сайн сайхан хүсье. За тэгэлгүй яхав. Таныхаа амьдралд ч бас энэ урвагийн хамгийн сайхан бүгдийг үсэй. Таны минь амьдрал өргөж хад шаргалаар дүүрэн байхыг хүсэн гэрэё. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй та. За баярлаа баяртай. Амьдрал таарлцсан хүмүүсэнд баярлалаа хад шаргал бэлгэлсэнд.